Mann, nach Benno! Oh. Huh, ich bin schon ziemlich schüsse. Na, ne, Pinkerman, der bitte, dann ich. Wo ist mein Pinkerman? Oh, oh, ich sehe. Ah, ich da heul mit, da der Mann. Oh, da heul mit, lächel mit. Das haben wir noch. Ich grüße mich, ich habe das IT-Store segment, das IT-Store segment. Thank you. Thank you, thank you for sponsoring me. So, was hat kommen durch da? Was hat denn schon da? Ein Hirn hat einfach mit Queen. Da ja, uns natürlich auf YouTube der mehr Touren zu uns gehen. Wie geht? Facebook der Mini-Streaming, seit so langsam mehr uns gehen. Holy shit. Dann bin ich streamen, das hat ich noch nicht so. Ja, hat mich mehr mit Jaro, ja, hat geht. Holy shit, ich streame ich jetzt gerade Sarah. Ich hab keine Bilder so. Und ich hab keine. Oi. IT Store zu gemeinen, chill. Der Chat hat gerade sich gemacht, tschüss, man. Der PT Spam, der neue Spam, der hat einen Chat auf Kutsch, tschüss, der. Bitte, der. Hier, der Chit, der Elgoi. Ei, ei. So, geh her. Chit, du rengi. Nein, du rengi, der. Энэ яг мэлээ сюрприз дээр мэлээ шокнд орсон анги хаална. Тэгээ амин гонигтай анги байсан. Тэгээд яг би сайн мэдхгүй л байна. Оо хар. За. Facebook чат хацаагүй те. Окей. Let's go. Яа би нээр кино үзэж байгаа гэж. За сайн уу. Ингээд манай vlog 8 маань эхэлж байна. Тэгээд өнөөдөр Air Capture CU дээр очиж ажиллах байгаа. Тэгээд худалдагч хийж үзэн. Тэгээд бас нэг та нарт уулгах маш чухал мэдээтэй байгаа шүү. Тэгээд тэр газраа уулзъя. Одоо сайхнах гэдэг ярьж байгаа гэсэн. Bye bye. Эсвэл цари ара тоол гэдэг. Кэкач энэ төсөөдөр. Ай, сено. Энэдик? Окей. Олсаг го хит танцын би баг 10 үнцэн үү? Юу вэ? 10 үнц шьт. Оно 10 10 үнц юм байна да. Харин тийм. Бараг тий. Яа, олсаг го чинь яг юм. Бишүрхэт энэ. Тэнэч би жоохон бишүрхэт энэ. Стрим үзэж байгаа хүмүүс зүрхээ дараарай. Стрим би шеэрлээрэй. Thank you. Яа, нэр YouTube дээр үзэж байгаа хүмүүс байл. Лайк нарч. Лайк аа, дислайк аа дараарай. Яа, дислайк аа. Яг би тийш тавьцгаа. Би нэг өнөөдөр гоё флаг хийх юм уу гээд ойрын Wow, 5000 төгрөгийн донэшн дэсэн байлаа. Thank you, thank you, thank you. Мөнх бадрал хайртай гэж ойрлоо гэнэ үгүй. Thank you мөнх бадрала. Тий, өнөөдөр нөө CV дээр зурагтай байхгүй юу? Тэгэд гоё аж нөө нэг CV-д ажиллаж үзэн. Тэгэд тэр үеэр ингээд сонирхолтой гоё мэдээж бүтээр фейлдэх бах тэгэл сонирхолтой гэж бодлоо. CU-д энэ хоёрын зургийг авчихсан. Та харсан уу нэрээ? Энэ дээр зургийг гоё яваа харж байгаа шүү дээ. 2 сая үзэж байна. Хай 2 сая. За яах ч болоо байла. Кофе явах шээ. Кофе уух чинь. Кофе. Баярлаа. Good up. Аа, дэлж байгаа юм уу? А? Надаас кофе авчих юм болоо. Дэлж чинь. Сэтгээд өөр. Өөр явах. Тэгэл. Нэг юм хэрэг болохгүй шүү дээ. Амдрал. Өглөөс ирэх кофего уугаал. Амдрал нэг их юм хэрэг болохгүй дээ. Машин аа кофего уугаал. Утаа уулзаагүй. Ажил руугаа яв. Тэ. Тэ ши. Юу дэжлсэн те? Энэ нэр капитари
хийжсэн бичлэгэн дээр ашигладаг аяв шүү дээ. Тийм үү? Тийм байна. Тэр үуч та гоё ч яг дүнгэж эхэлж байгаа. Наа. Нэмэн гэсэн тий? Нэм тренгэн. Нэ таарал юу вэ? Атэндо. Энэ сүлжээг мөмс дээр банаха. Тэвэр юу вэ? Чулдэнг мөмс дээр. Би асууж ич чамаас. Үгүй гэхдээ энэ зүг альбар тэгээ томхох таа гэж. Тэвэр дурсан сэтгэв. Дарсамж юу? Гэ бингэт нөө магтал цэгтэлчээд а гэнгэт а лав гэнгэт сүтэс биш тэ. Хойс дөрөн зуун мянган байна нэ. Окей, би тэл хаачаа за. Угаасаа ойлгох юмчтай. Тавсаа өччих магадгүй. За би санаа. Ярах юм уу? Гэ тэл битэр нэг юу яахгүй ш. Тө сүүлийнх дээр гар гараа цохилцоод амар сайн нөөц төлцөж. Нөө сүүлийн анги чинь нөө номер танг мөн лөө. Ер нь тэгэл мөн тэ. Ингээ төмөс битэр хосмос гэж ойлгоод байна гэд. Тэгээ битэр зүгээр ямартай хамттай влог хийхээ бол болчоо. Гэтэ сэв дээр очоод өнөөдөр нөө сэв дээр хамт ажиллах واخгүй сэвгээс бид нарт нөө хамтраа ажиллах гэрээ санталгаа. Уу, спасара. Ямтай ч уулзах байх гээд. Намайг ч спасараас юу аа. Тэ адам мэдхгүй шүү дээ. Сүүлийн уулзах. Аа, гостой айгу. Аа, тий зөөг яригтал тасан шүү дээ. Хадаа битэр сүү дээрээ ажиллахаа зэрч ин. Сая бороо орж исэн. Хаснаар гарчлаа. Мм. Оо, ихэ тэнцэгсч. Зарим үү. Сана. Хай. Сана. Сана. Хатай мо. Тэмээ. Хатай. Я чи газар унгац юм уу? Газар унгац яа. Хэр хостэй. Энэ чиний чи шүлэн хайц юм уу? Жоохон хайц юм байна. Ямар муусан. Яат гин. Хай. Хамгийн ач хэрэг гэж хэдэг шүү. Надад зэрм өгөөд яах гэт юм бол надад зэрж яхан жоохон сิจгтэй санагдаад зэрк надад гинт амар сайн хандаж мандад. Амар итгэв юм. Ми хаалга. Тэг. Тэг. Оо. Яа замсахгүйсэн юм. За би тэр одоо сэв дээр ирсэн одоо хуцаа хүлээж аваад байж гинэ. Тэгээд ямартай ч касн дээр ажиллах юмар байдаг бол гэд гайхал тэгсэж энэ да. Би дэдгүүрт барыг худалдаж маяг юм хийжсэн шүү дээ. Өмнө. За баярлаа. Эхгүй миний чиний чак чи шүү. Чак. Покаме. Кофе. А баярлаа. Нууц халамж өгье. Ой. Үтэй биш бэлка. Зэрбэга кофе я. Я тэр ингэж хараад шв. Тэ би бүр шок. Би бүр гайхсан. Сайн ирсэн чинь зарим юм ярмаг өгөө те. Сипхгүй те. Мунг зээлнэ гэж хүч чинь үгүй шүү. Сүүг ажил чинь. Одоо уцаа өрхгөө зайж байна. Уснууда бүгдээр ингэ нэг. Нааш өгч. Чи хоёр та дэл юм уу? За. Түгээр үү? Ой, тийш нь шүү. Мэркэс нөө влогер хөлдөө төмс. Яг гэт юм бол. Яг гэт юм бол. Наат. Наадтай. Сифти. Хай ярих гэх хэрэгсэн танаар. Юу яриад байгаа бол? Инфлюенсер болсон юм шүү Эрикэ. Зураг мөрөг авахлаа даа биш үү Эрикэ та бай. Эрикэ ахаа зураг авахулчи. За. Манай CEO-гийн аралж ирдэг энэ нөө нэг тасгал хөдөлгөөн хийсний хойноос хүмүүс ирсэн алддаг шүү. Айдснаа. Нөхдөг бас гэсэн. Яа их тэгэл кодод хийж хүмүүс л байна. Одоо рекламаар л амдрин шүү дээ. Сайн уу? What? Сайн уу? Хөрөгч цаашаа юм Монгол хойд юм. Энийг үү? Аха. Нэр ирээд байна уу? Аа энэ өнөөдөр нэг сонир байна уу те. Ачих юм уу? Сонир байна. Тэгвэл 3-ыг авъя. За. Сүүд ажиллах бол гэдэг үнэхээр сонирхолтой байсан. Тэр хойдлын хөргөгчний хэсэг. Тэ хөшөө.
хуурдан мас. Ээ. Мэ гэдэг нь нөө хоёрдугаар. What? Аа. Тэр тэгдэг штэ. Баяртай. Задч. Мэний нөмөр ч гоо. Сэмэн носээ. Носээ тавтамаар. За. Өөрчлөх үү? За. Одоо манайх ингээд 9 сарын 1 болж байгаа болохоор шинэ багц гаргасан байгаа. Hot Dog Slash 1247 дөрний 12474 донэш нэлээсэн баярлаа. Thank you Зая. Thank you Зая. Удаан донэш нэлгээсэн үгүй нэ. Thank you Зая. 12470. Баярлаа. 1247. Welcome back to see you. Thank you Зая. Нөө нэг ивент зарлсан байсан болохоор хүүхдүүд ингээд амар ихсэн баггүй юу? Өдөр ивент зарлаа та нар ингэж ирэх үү? Борцоо та. О цака та вистер хэлсэн байлаа. Thank you так. Цака. Thank you. Аа яг ишгүй. Битгэ. Хүчтэй өрөөнд тэг. Очноо. Хүүхдүүдийг цэцгтээ дуучаа. Гоё. Yes, see you надад холбогдорой. Цэцгтээ дуучаа. Хүүхдүүдийг гэдээс аахгүй. Тэгэхээр би за за гэдэл нэг ч юм бодоогүй. Тэсэн чи амар олон хүүхдүүд дундаас ярагдчих гарч ирсэн ээ. За яач махан замтай байдгүй. А за. Замтай байдгүй шүү дээ. Сарвалхинэ. Бараа бүр ингэж хоёр тишээгээ замтай байдчих. Бодтоо цаа гаргаж. Йоо. Байт дэв. Яах ч юм. What's happening? I'm not sure. Okay. Chimney Gunja touch. Okay. Oh, whiskey get a hammo. Надтай үхэж нэртэй аяг байсан байж тээ. Том шор. Мэдрэмжтэйсэн шүү. За, хэмнэ ганцхан уушгүй. Онтон хэрэг зэрэг байна. Онтон. Яа, ямар гоё юм бэ над чинь. Харин тийм. Ямар гоё юм уу? Ямар их сайн байна. Захна хоо. Итгэхгүй та мэдж байгаа зү. Юу мэдж байна? Тара. Мэ вэ түрүн чамд энийг өгөө мэдчих. За, Эрика хойлог гарч байгаа дээр яри да. Чи надад туслаа юм. За. Ямар сэцэг вэ? Гэр хүний 15 дахь мих. Гэн, гэн, гэн. Там шүү. Rejection. What's happening? Okay, tilted, hello.
Хоёр мөнгө хэд дэсэн баярлаа. Thank you. Юу яах вэ? Чи яаж байгаа сайн намайг? Yes. Яагаад амар олон хүмүүсийн дунд намайг тэгж эвгүй байдалд оруулж байгаа юм? Хин ч намайг тэг гэсэн чи яагаад надаас төвшөрл аваад яагаад намайг хүндэлж болдгүй юм? Чи чэн. Араа нэг байхгүй байж байжсэн гинт. Яагаад чи надаар шоудаад байдаг юм? Чи шоу хийж байгаа хгүй сая амар олон хүмүүсийн дунд. Чи тэг чи энэ миний нүүрлүү цацсан саага хатаа. Наа уучлаарай. Хин чиний хайр юм. Уф. Би сая зүгээр чамайг олон хүмүүс. Уф. Оо. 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 Эй, фин дэ чат. Оо. Эвгүй байдалд оруулахгүй гэл би чам зүгээр тийм гэж хэллээ заяо. Чи яагаад намайг бодож болоогүй? 10 хоног байхгүй байж байжсэн гинт гарч ирсэнээ. Намайг чи хайхардгүй. Чи над руу ядаж те чат бичээгүй. Чи ядаж намайг нэг удаа халамжлаагүй. Тийм байж надаас одоо ингээд гинт амар олон хүмүүсийн дунд гинт гарч ирсэнээ. Гинт амар худлаа титэм титэм зүгэ. Чи яах гэж байгаа юм бэ? Би бас ингэж хайчихлаа шүү. Гоё хангалттай. Тата надад одоо. Оо. Okay. Set reaction only right now. Уф. Оо, okay. Чи. Яах гээд байгаа юм бэ? Чи намайг зүгээр тайван. Тайван орхиж явахгүй чинь төхөө чамаас. Гуйж ин. Ерка би чамаас гуйж ин. Намайг зүгээр л тайван орхиж явах. А тавэр. Зоо шаарван хийсэн ш. Одоо ажиллах цаг дуустал мэдтэй те их ч. Тийм дуустал одоо хараад амарч болно. За баярлаа. Бана. Юугаа таам бие. Чи ядаж цэцгнүүдээ авахгүй юм. Би чамд одоо нэг юм хэлчихв. Яг чи зүгээр надаас хаалт өгөхгүй би чамайг юусоо хармааггүй. Миний хаалт өгсөн би чамд олон дахин хэлэхгүй за. Одоо зүгээр цаашаа яв. Зам замаа хөөй. Зам замаа хөөй. Окка. Зайлаад үг. Оо. Гайтинг. Оо, happening. Чи суулта сайхан. Ока. Ока. Ирэх гээд ирвэл та. Чи яагаад байгаа юм бэ, Ока? Ока ой. Уурлцсан ингээ машина бариад байжсэн чи хажуутал гинт чи одоо яагаад уурлаад байгаа юм бэ? Юу гэсэн үг юм? Нутээ юу? Тэшээр чи яах гээд байгаа юм бэ? Зайлаа чи. Яагаад тойноос дагаад байгаа юм бэ? Намайг тайван байлгаач. Йоо. Би хөвсөн хөвсгийг хар та. Йоо. Яа, ямар ядраатай юм бэ? Зайл гээд хэлдэй наацсан да. Ото сайхан байх юм зайл гэх юм одоо. Хууц. Хоц. Ард нэрээ зогсчихсон.
За ярилцъя. Жохо ухарчих гээлч. За. За ука уулзыг нэ. Ука уулзыг нэ. А за за өөрөө ядчихлаа. Яв бай юу. Цэрцэн чи. За. Яасан? Яг ч. Яриулчлаа Эрикаг. Би чамтай уулзмааргүй байна гэдгээ надаас хол бай гэдгээ амар тайван тайлбарлаад чи би чамаас гуйж штэ Эрикаг. Чи яагаад ингэж намайг ингэж олд хин буруу юусэн бэ? Яри юу бэр? Гэтэ чи чат тавих хэвчтэй. Чи халамжлах хэвчтэйсэн. You are fucking Thomas. Би all new that. Чи юу ч буруу хийгээгүй би зүгээр чамтай байхмаргүй. Зүгээр надаас хол бай. Угаса хоёлаа сая сүүлийн флог. Чи бас уучлал гуйгаад ихтэй. Дайрлаа, дайрлаа. Хөөе. Хаалт. Хаалт. Эсвэл хаалтчих түүх үү? Эсвэл чамай дайраад гарах юм уу яах вэ? Хаалтчих л доо. Эрка. Тэ танаа яг Эркаг яваад дэсээ яг яах вэ? Тэр урлын машин эсвэл жоох хөдлөг гэхэлтэй. Шууд юм ярих юм уу? Наадтай тэгээ юу? Ингээ мэдгүй юм ярил л та. Юу ч хамаагүй. Эх гэрүүл л та fuck. Ока. За. Тэнтхгүй зүгээр асуулгач. Авахгүй яах вэ? Амаа. Таут лэрхэгийн цат. Яг гэвч хоо. Энэ? Яа, энэ 400-600 мянган юм байна. CTS байна үгүй нэ. Шаша мал ока номер номер дээрээс юм байна. Аа, тийм байна. Ока плач. Аа, юу та одоо ханаа бол? Аа, энэ 13-т манай офис дээр үүж явуул. Би харин яг одоо таагаад чинь явчих гэж бодсон. Нэмэ бэстэ чи. Манай эмэгтэй их рүү. Гэвэл өнөөдөр та бол уулзах хэрэгтэй л та. Ух. Чэрка ё. Хэ? Чэрка ё. Юу ярка? Чэрка. Ярка шүү дээ. Юу ярка гэж. Яах гэ таам бэ? Тэр. Уу. Энэ бата тэнэг хүүхд төрж байгаа юм бах та. Яа. Тэр бол гэдэг юм ба. Яа би аа нэ төрчих. Носоож дэн. Тэг юм хэлчих үү. Тэр. Эрка байхгүй байсан ч таахгүй байсан ч блог хийхэрэг хийж хийхэд бүргэлжлүүлээд чадсан штеп. Мм. Та тийх хинийхэн талтар орох гэдэ. Уу. Чиний талтар нөө. Уу. Тэсэл хэлэхэд гэрээ үтэн өтсөн чинь. Та гэтэн нэг юу? Нё. Намайг ингэ сэтгэл хөдлөлийг л хартаага барь орчдөш. Нё. Ветри вич юу? Хамчгүй харилтай. Гэтэ барь орчсон магаас тий. Нартай цэлмж хагаад тий барь орчсон магаас тий. Оо чат сломот дээр дэв яарэ тавэр. Ой, их та хата амар бараар чинь яа, та гэлс хуцаас олчоод. Тэгэд юу вэ? Тэгэхгүй л намайг хүн хүлээж байгаа. Би хүн хүлээлгэх дөрөгөө. Яа. Энэ чамд авах юм хараагүй шүү. Тин. Одоо нэг яриул please. Юу шиг тийм намайг яаж мэдэхэн гэдэг ярих гэж байгаа юм. Юу гэсэн үг лээ тэгэл чамаа олохгүй санаа хэрэг байна. Яа энэ чаа миний одоо энэ Facebook chat одоо slow mode дээр байгааг одоо. Slow mode дээр байгаа гэдэг. Чоо тэр яа тэр чинь намайг үгүй. Энэ slow mode дээр байгаа нэг зурлалтаж олон талаа ярмааргүй. Чоо шоо тэр. Яадгийн би цухтаац. Нөгөө нэг өдөржингөө яркагаас цухтааж агаад тэгээ одоо нэг газар ирсэн бай. Тэгэхээр энэ хэсгийг юу гэж хэлж дээ? Би танаас гой. Та өөрөө шокын зарах юм биш нэг камер бэмэр яваад тэрэд явах шаардлага байхгүй шүү дээ. Аа. Тэнд байгаа.
сайн уу? Үсэх хаач аа. Сайн. Сайн уу? Сайн уу ёо? Тэг. Нөгөө нэг 10 хоног би засварлсан байсан шүү дээ. Аха. Тэгж агаад юу ясахгүй юу? Юу. Тэгж аа өнөөдөр влог хийчихв. Тэг жоох гэдэг. Гэхдээ чи хүсэл аруулахгүй ч гэж болов л та. Тэг яах. На. Тэг тийм ээ. Өөрөө. Би дээр. Аа. Өөрөө үтчих юм уу шүү дээ. Би өөрөө гараад тахав. Тэг шүү дээ. Чи тэг өөрөө өөрийгөө хараад. Аа. Я да та нэг өөрөө үзээд реакшн хийнэ гэсэн. Эсэ. Тэнгү би тэний мэдсэний ч мэдээгүй юм биш. Синда амдрал гэдэг чинь нэрээ амар хурдан өрчлөгдөх юм да. Рока. Танд хэцүү сэрсэн. Хэцүү байсан бол? Тэр бол ер нь нөө влог хийж эхэлснээс хойш гайгүй хай хай чаталдаг ус واخгүй. Тэгээ бүтээр амар сайн найзууд болоод тэгээд ингээд эрк Америкаг нийлч муулаал тэгэл тэр влогийн дундөр өнөөдөр тэгчихсэн чи юм болсон гэ реакшн хийснийхэн дараа штэ би тэггүй бол цаача өөрөө реакшн ихтэй рил гарахгүй штэ. Тэгээд дараа нь өөрөө үздэгсэхгүй. Тэгээд үзчээ дүгнэлтэд дандаа ярилцдаг. Тэгээд амар нээцэд болсон байсан чи 6-гийн хойноос битээр бүр тотнолоод тэгээд яг 7-г үзсний дараа оройн тэгээд битээр аль бисаар ирэхэд эхэлсэн шүү дээ. Сайн байна уу? Окагийн найз залуу. Тэгээд одоо CTS байна. Стрим нэрийг уншсан баг. 10. Окаа миний хэсэгт стрим явуулчихсан. Барса тага 50 дараа лисэн байла. Thank you барса. Аз жаргалтайгаар төгсч байгаа юм шиг ингээл тусгач. Өнөөдөр муухай цан гаргасан байлаа чилээр үзэн. Өнөөдөр ялтчихгүй ингээд хоригдлагчээсээ юм маань гарчлаа л да. Тэгээд орч би нэг хөвс мовцаа солиод тэгэд төгсөг яхарвал. Тэгсэгэнд очиж чаднаа. За. Урлаа таа. За. Төхө. Аба. Ока. А? Гэтэ нөө нэг читгтээ эркэд сайн байсан те. Гэтэ одоо яах вэ? Тэр үед сайн биш шүү дээ. Одоо л тэгээд нэгэнт хувирсан сэтгэлээ тэгээд одоо яг яах гэдэг юм би ерөөсөй ойлгохгүй наа. Би одоо тэгээд яах нэг нэг анхтаасан чамтай цуг байсан шүү дээ. Аа. Тэгээд зүгээр тгийж бодож байгаа байхгүй. Нэрка анхнаасаа нэг нэг чамтай цуглаа гэсэн болохоор зүгээр хайр сэтгэл байхгүй зүн зүгээр та хоёр ингэж цуглаа гэж болохгүй юм уу гэж бодож байна л та. Төсөөд жоох юу санагдчих шв. Тэлээч битэрийн влогч 100-ийн яг гэдэг нэртэй шв. Тийм үстэй. Тэгэхээр юу ч энэ гэж 100-ийн яг болд шв. Тэм мэдгүй хамаагүй шв одоо. Би гэдэг өөрөө өөрийнхөө жаргалтай байгаа газраа баймир шв. Тийм үстэй. За. Ой, эсвэл. Харин тийм ээ, хамаагүй. Чат дэстэд. What? Яах гэдэг юм бэ? Эх. Яасан? Иртгэ очиж амармаар байдаг гэж яах дээ их ингээ лай болоод байдаг. Тэгэл би юм ярихгүй. Зөндөө сухтаалаа би ч юм зөндөө хэллээ. Зүгээр тайлбарлаа би чам руу уурлаа. Чи яагаад ойлгохгүй юм бэ их гэ? Зүгээр одоо явал та. Чи яа цутаад байна? Юу хсүүг юм? Чат дэстэд. Гэхдээ яах гэдэг юм бэ? Би чамаас зөндөө явах гэдэг юм бэ? Би зөндөө л уурлахгүй л чи юунда уурлаад байна? Яалах гэдэг юм? Одоо явах гэдэг юм. Би яа
яалгахчгүй болохоор ингээд энэ заяа. Би чамаас юу ч хүсэхгүй байна одоо. Хойлонгийн хоорон бүх юм дууссан хойлоо зүгээр найзууд одоо влог дахиж хийхгүй чи зүгээр одоо яв заяа. Заяа. Би чамаас гооч. Ямар ялаа гацсан бэ? А би нүүрнийхээ бүтгий сэргийх гэж ирсэн. Жохон нүрийн бүтгүү. Нүрийн бүтцэд гарт юм уу? Жохон бүтгий сэргийж дийдэг. Цаач. Оо. Гэж бодлоо. Хүн шиг ярилцэлтэй. Зүрхээс өдөржгөө чата ярилцъя гэдэс мэт үүка. Чи зүгээр одоо яваад өгчдөггүй. Гууч штэ бич мас ирка. Гууч юм. Гууч юм тхүү би гуй тхүү би. Чин сэтгэлээс ч юмс гууч юм тхүү. Ирка. Яваад өгөлтөө. Окей. Окей. Я. Үчи арай тэмдүүлж шаам шүү. Оо. Би яаж тэмдүүлсэн сая? Би яшка зүгээр л хүн шиг лж байгаа сте. Ойлгохгүй байгаа сте. Үчи яагаад ингэ тэмдэг? Эсвэл та яшкагийн талд орох гэдэг юм. Гүй л те зүгээр. Чи яаж ч боломж олгочихоо ч тээ. Би найз залуутай олцсон шүү дээ. Та юу яриад байна? Эсвэл та яаж ч хамтдаа влог хийгээе явуул та. Тэнтэй тэнгүү яаж ч ирэхгүй миний влог болтгоро болчихно шүү дээ. Уф. Баяртай. Тиэс я фото хийдэг гөлөв. Эрка. Тиэс ам фото. Рот комби. Эрка. Надаас юу хэсэж байгаа? Надаас юу? Надаас бүх юм чинь явцсны дараа надаас яг юу хэсэж байгаа? Нэг нэг нэг. Нэг нэг. Нэг. За, нэг нэг. Хай влог ч гэж. Одоо өглөөний 5 цаг 34 минут болж байна. Ока намагт удаад сахнахаа та манай гэрээ гадаа гэл зүрэ дрийч бичих юм байна. Тэгэхээр чи даа тэгэхээр би заа цагаа тэгээд одоо ямар ч зүйл хакараад явчих. Яа тэгээд нөө өглөө багт нь ер нь дууц үед намаггүй явдаг вэ гэхээр. Оо канада тэмчиг цайлаа өгдөө л тээ. Гэтэ би нөө ихнэр хөхтэйд ичих юмстай. Тэ нөө сул цагаараа гэх юм уу камера бэрэд юм алтур хагийн ажил хийд юм уу та. Оо кагийн гэрэл одоо явчих юм. Чек чек. Сайхнаа чек.
телефоны чеклээ. Тэгэл би төгсөөгийн төчч хонол. Өглөө би гэрт ирдэг хгүй юу? За яасан гэж бодож байна? Яасан ямар их тоххой би. Харин тийм ээ би яг гэрлүүгээ орчихсан байхгүй юу? Тийшээ гэрлүүгээ орчихсан. Тэгсэн чинь замд нэг юм унтчих байхгүй юу? Саадан дотор. Тэгээ би аана энэ хөшөө ах саг тасраад унтчихжтэй гэж бодоод ингээ ачаасэрэг ахаата ядаж орсон дор гэж ингээ харсан чи Эрка гэж. Эрка. Ти Эрка. Рилиш. Бис өөрөө сонсчлаа сайн. Яахан мэдхгүй тэгээ бодож очоод тэгээ юу юм най залуутай гэдгийг хэлчихье гэж бодоод тэгээд Угаасаа тэгээд ямыг дуусгахсан л гоё ш тийм үстэй. Тэгэл би таныг дууцъя. Очихгүй байлаа. Одоо. За. Хөөе. Чё ты юу чамби? Ирээ чир үчэн. Би чамайг намайг хүлээж болно болно гэсэн юм хэлээг үстэй. Битээ юу л юм гэж тэ барай толсон байгаа үстэй. Тэгээд чи чи ата. Мага уучлаарай. Хөөе. Өөсөн чи хамарнаас нь бөмбөлөг гараад шүү. За битээ уулаа. Хамаа хүсмэс чинь орсон чи бүр даарсан биш. Загинсан дуучлаарай за. Битүүл. Окей. Би чинь таартай. Ха? Би чинь таартай. Тэшкэ. Ата би нэг залхуут болсон. Аха. Би тэр хүний гомдож чадахгүй. Аштэ. Ока. Ока! Ха-ха-ха!
Дүүр юм шиг. Сахна. Чир нөгөө сэдэг авти. Хари. Нэг өдөр нөө. Чи эвдүүлгийн нас ийж өгдөг штеп. Тэгдэг. Тэ нийттэй өөр юм уу? Аха. Чи 9-15 завтай юу? Завтай хаа. Би 9-15 нэг бичлэг хийм. Чи надад ирээ туслаад өгөөч. Би чам 500 кг. Мөнхтэй эрка? Чокогийн найцлогийн гэрээ мэдгүй. Чи та заагаад өгч. Би чам. Oh my god. Тэгээд 9-15 уулзцай. Юу бэ? Юу гэж хэлсэн бэ? Тэст. Тэгээд 9-15 уулзцай. Өнөс чит билээ. Өнөс 9-5. Халаад үчит. За, битний залгара гооч. За. За, boys and lady boys. Би таны дээр сони барах хоо. OBS оруулаад show recordings. Хоёр нь аль хэдийн орчин байх юм аа. Оо, цай миний уу. За. За тайвшир. Тайв. Оо. За. За, ий бага. За, зүгөө. За, тайв. Тайв. Oh my god. За, энэ бүгд тавилттай бичлэг шүү. Надад өөр хэлэх юм байна. Oh my god. Би чата ингэ гаргаж ирээ да. Чи намайг болох
Энэ бүр чат бүр амар явчихна. Тэгээд юу байгаа шүү? Мэдээгүй хүмүүс байвал 9 сарын 15-нд Wood орох юм байлаа. Дахиад нэг анги. Тэр нь болгонд маш уртай анги байсан. Тэрэндээ та нар учрыг ойлгоноо. Тэгээд би энэ ч зүгээр л хальт орж байгаа. Жүжигч нь шүү найзуудаа. Борцноода. Тэгээд ч л OK хоёр юу ч болоогүй. Юм бас юм бол. Оо ааш. Тэрийг үг гэсэн тээ. Овка гам фотоо. Аа, энэ нөгөө өчтөр нөгөө Blackpink-ийн бичлэг үзээд тэнгуүтээ тэрэн дээр нөгөө хэнийг Jennie-г тамтлаг дунд хамгийн царай мота гэрэлцэж бас нава эзэнгүү тоосход нь басна гэсэн нэрэ. Одоо Erica-гаас аж нава тоосох хаа бүр ёо. Аа. Мата амтрал ивлэр шүү. Тэгээд сая тэгээд сая 100-ийн харийн зураг авалтнаас дөнгөж сая зураг авалтаа хийж байгаа л бичлэг татчих чинь ингээ гэрлүүг амар яарж орж ирээд одоо реакшн хийж байгаа. Тэгээд зураг авалтанд явж байгаа. Тэгээд барыг дуусч байгаа. Тэгээд 9 сарын 15-нд гарна гэсэн. Оо. Саац. Наа үгүй яа тоо. Вэт яалтай байлээ. Тавилттай шүү гэж хэлээ. Өөр нэг хэлээд ба. Тэ би юу ч хэлээд одоо нэмэргүй бас баах уу. Аа. Тэ дэлгүүрт ороход би цаана микрофон зүүзэн зогсож байгаа шүү дээ. Дэлгүүрт ороход микрофон зүүгээ зогссон. Тэ дэлгүүр дотор амар олон хэсэг авсан мөртлөө тэгээд баг орсон байна. Аа. Ганцаараа байж мөгүй шүү дээ. Би эчдүү тэгээд шүү дээ. Тэгээд дахиад миний өрөөнөөс хэсэг явна. Миний өрөөнд зураг авалт явах байгаа. Тэгээд тэр хэд одоо студид дээр бичлэгээ үзэж байгаа. Тэгээд бичлэгээ үзэж дуусаад манад ирнэсэн. Тэгээд өнөөдрийн стрим бол одоо тэр хэдийг илт дуусах байгаа. Тэгээд энэ өрөөнд дахиад процесс болно. Энэ өрөөнд шүү дээ. Энэ өрөөнд. Окей, гүнсэд гоё байсан уу? Ямар хараа тавмаар. Аа би яг хатгалах. За хатгалах гэж байна. Таасд болох. Аа. Аа. Яа би комент өгдөө гүцэхгүй шүү дөө. Мара Team Elka, Team CTS байна мараха, Team CTS үү ийм юм очи уулаарай. Тэг зүрхэ дараарай. Оо, би бүр алсах. Би ч яг өндөө окал. Оо. Зэ та нар яг энийг үзээд, за би чатыг slow mode-ор нь тавьж нэмэрхүү бах те. Нэг хүн олон спамж байгаа юм байхгүй. Та нар энийг үзээд Окай хогийн башка гэж очно уу? Намаг хогийн башка гэж очно уу? Окей, thank you. Ийм юм уу жоосон баярлаа. Тэгээ дунд ороо явуулсан хүмүүс ч гэсэн салаач шиж аа. Oh my god. Үнэхээр амар болчихлоо. Намайг 4 сая үзсэн. Нөгөө хэдийг яг YZ TV-г яг хитүү үзчихсэн та бүгэн мэд. Бараг 220 сая 30 сая хүн бараг үзсэн баха бидрэг. Аа, is this power? Аа, ямар хортой яах юм бэ коммент? Өөс чат гацгүй үд яах та одоо. Аль хэдийн 14 сая коммент ирсэн байна. Тэгээ 2500 мянгаар яах. Зүрхээ дараарай. Thank you. Аа,
би таарата ингэж юм ярих гэсэн чигээд өндөө чат би үнэхээр гүцэхгүй миний нүд миний өмнөх миний стримний чат юу нэг аим хурдан урсдаг ч гэсэн энэ шиг амар урч үзээгүй миний өмнөх урсталтаас барыг хоёр дахь хурдан байгаа юм шүү аим хурдан байна Яа, окей, их таа хоёр нэрээ үйлхэт байгаа мөгөө Instagram DM-ээр явчихсан. Үгүй ээ. Үгүй шүү хүмүүсээ. Окей, бит хоёр ямар шарилцааг уу. Бит хоёр чи яг амдаар уулзаад нэг 7 чанааг байна. Боттор уулзаад 7 чанааг байна. 50. Би окей гэж яагач уу. Яа. Үүтер үнгүй юу гинэ? Тэр үн мөний би мэдхгүй. YZ явах гэж байна. Би зөвөр л халт дундуур нь орж ирж байгаа дүр. Үгүй болоос ихгүй бол. Аа, бас энэ тоо таа. YZ дээр зарагдах хаа хараг. Минут. Үгүй YZ тийм нэ үүтер орох зарагдах хаа. Угаса нэлээ урт хэмжээний кино болохоор тийх бах. Аа, за 3 сая хүн үлээч би нойд авч өдрий за. Аа. Я стоп, send me don't or please. Бисэн сарын 15-нд эвгүй юм болох хаа. Айч. Я одоо л гайг болчих дээ. Тайв. Хөөх. Я дотор спам чаа үс хараад байгаа. Спам да спам ситээс угаасаа дүүжирсэн. Окей, стори чо. Я. Ой, я арта. Окей, стори. Фокус нарчина. О, май гад. Окей. Би бинга бета солио. Я чад стрим дээр окей видео хийх гэж нэмэргүй байна оо. Аа, бол хаал өргчлөө. Тэгээ жүжигч мөжигч амар хэцүү байлээ. Би бол гайг байх гэж бодсон чи бас эхэндээ жоохон бие ярьж мараа бичрэхэд одоо гайг болцолтой. Oh my god. Нэгдүгээр ангиас л мэдж байгаа реакшн хийсэн юм уу дундаас юм зулсалцсан. А би ямар нэгэн юу энэ реакшн хийх нь болгоод би зүгээр л угаасаа А бүтэнцэн болгон өөрөө дуртай контент үзэжтэйгээ илгээсэн видеонуудыг үзтэн штэ. Тэгэл явж исэн тэгэд эдийг контент надад таалагдсан тэгж явж хагаад бичлэгийг нь үзсэн. Тэгэд би бичлэгийг бүүсэлсэн, бичлэг нь эсрэгээрээ бас намаа бүүсэлсэн. Хоёр талаасаа ингээ би нэг шидэд хоёр талаасаа амар гоё болцсон хоцгоо. Тэгэл нэрэ найруулдаг чахын бол би хальт хэмжсэн. Өмнө нөгөө плагин нөгөө нэвтрүүлэлт орж исэн болохоор тэгэд найруулгачтай танилцчихсэн. Тэгээ найруулгач нь Натруу юм бичээд ийм дүр байгаа шүү. Тэгээд ингэж оруулах гэж байгаа гээд тэгээд ярилцаад орсон. Та бүтрэтрэтний донт ороо спам дэгдэт хаа гэд мэтлээ явчаарэ. Би бол нүүр дүрэн дондор бас хармааргүй лээ. Ха. Жүжиглэнгийн хүнсээ шахах юм шүү. Зөндө ол үнсэн шít яана гэтээ эрка шиг уруул дээр нь ол үнсээгөө эрка шиг я галях момо а нэцээ аль
Хэдийг ас юм. Би ямар ч цалингүй жиж гэлсэн байгаа шүү. Ямар ч цалингүй. Ууса би өөрөө үзэх дуртай байсан болохоор дуртай яорсоохгүй. Одоо харилцаатай болчихоо гинэ. Окатай юу? Та наа окатай яалах гэдэг юм. Окай гэж чигнээсээ үрхэж байгаа юм уу? What the fuck CTS unfollow. Жин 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 жин. А окатай хоёр жин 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 жин. Хаан уулцсан юм бэ? Гэртээ юу? Яг хаан бэ? Юу гэдэг вэ? Инстаграм дээр вэч миний инстаграм дээр харуулчихдаггүй байгаа лээ. За энэ ч нэ давчих за. Nada. Эрхгэ очиж байна шүү гэдэг коммент бичээд байна уншаач нэр. Яа нэр эрхгэ ирээд байгаа боо. За за би угаасаа DM харуулъя дөө. Сүлийн цогсоо. Чи чилсэндээ хүрдэг залуу юм аа гэж байгаа юу? Эрхгэ очиж байна шүү гэдэг коммент бичээд байна уншаач гинэ. Цуг лайв ихэл галзуурах юм байна да энэ гинэ. Rest in peace CTS. 9 сарын 15 та гарна штэ. Ах цуугийн хайр 8 дээр та хамгийн хөөрхөн байна. Оо! Ах! Цуугийн хайр 8 дээр та хамгийн хөөрхөн байна гинэ. Баярлаа. Та алгуулсан. Очиж байна. Оо, ERK битсэн юм бүр очиж байна гээд. Ай цүүц юм бэ? Эрдэн тод ганс өх очиж байна. Oh my god. Би коммент ингээ урсаад авчи яаж уншиж чад тий. Гэтэ ERK. Ах зүгээр. Та хоёр одоо харилцаатай болчихоо. Окей, чи чихнээсээ үлшиж байгаа мó. What the fuck city unfollow. Хаан уулцсан юм бэ? Гэртээ юу хаан вэ? Окей, та хоёр жин жин жин. Окей, та үлхэд байгаа мó. Үлж байгаа юм оо чи. Эцэггүй тоосон нөмөрөө тоосноо давсан харамсаж байна анд минь. Э? Окей, та хоёр чихнээсээ үлхээчтэй. Яах вэ? Тэр ERK эндэртээ би оронд нь зодлчи. Тоосх энэ тэр зовлтгүй. Зайлаа лалсар мэд үг юм биш та. Эцэггүй тасар яг одоо таны зүглээд явж байна. Page, Insta, unfollow, buy CTS. Хэд өөрөө сая 1200 ялахгүй байгаа юм уу гэжтэй. Намаг одоо хэдэн үнц чинь хараа. Намаг одоо 2.7 сая үнц чинь л гэж штэ. Чи тоогоо мэдтгүү мө. Яа ч чи наа окаг холдуул. Гэхдээ тавилтаа ч гэсэн үнсэлт бла. Тэр хэдийг ирэхээр стрим дээр хальт оруулчаач гинэ. Өнөөдөр та нар стрим дээр орох юм уу? Ока. Инстаграмаар хүрээ. Бас YT TV дээр юу нү? Зураг орчиж хараарай гинэ. YT TV дээр зураг орчиж хараарай гинэ. Ока. CTS fucking shame гинэ. YT TV. Too easy for me. Төмсөө борцгоор солисон ука. За шаш. Гой хос шүү нэр. Я CTS stop туцна. А нэр ад вутер тавих хангийг бол цог үзэж болохгүй шүү.
үүдэр цуг тавигдхангийн цуг гэж болохгүй, тэр чинь оюуны өмчтө болчихж байгаа хгүй юу, бүр ингээд зарж байгаа ямиг би үнэг үзэж болохгүй шүү дээ. Тэрийг та нар өөрсдөө үзэн. Бид нар студиэрээ цуг, студийнхэнтэйгээ цуг үзээд альт реакшн видео орж магадгүй байх гэж бодож байна. Зайлаа. Өтөөр ийм зэрэг зөндөө байгаа. Өнөөдөр шангилдаа дээр байсан тий. Өөр Хосхос комин. Тэрбээр юуч болоог юм шиг YZ-ийг өнтэй цог хоол идсэн юмсэнжээ. За зөндөө юм ирээд уйлах шахсан байдаг юм. Спойл ор эзэгүү тоосгаа. No no no, I'm not gonna spoil. За нэг иймэрхүү. Чамта хонсон биз дээ. Та нар окагийн фотоалкын нар барай. Тийм аймар таа. Байхгүй үстээ. Байхгүй, миний өөрөө бүр аймар замраагүй байна. Өөрийн таны бүр аймар завгүй байлаа. Fuck you, unfollow гинэ. Пасрас. Please don't bully me, people. Я на перне хагада явж байгаа папрас папрас юм штэ. Я юуис та хоёр оо. Үнчэ манад нэг дүрс авна. CTS fuck you л дээ. Я өөрөөрөө. Бэрди хагата гараад ирээлч. Дөрөвгээс багасаа тодорхой харагсаа. Одоо хэдүүлээч байгаа. Жохон хүмүүсийг жохон угасаа хүмүүсийг жохон багасаар хэдүүлээ гоё ярилцгаа. За тэгэхгүй би үнэхээр энэ комент гүцэхгүй. Slow mod дээр байгаа шин комент уулна. Эста тийм ууша. Oh, people spam and unfollow. Гэтэл та нар өөр ингээд би бас өмнө ярьжсэн да ингээд бид нар тавилтаа гэдэг юм мэдж байгаа ч гэсэн яг юм кино шиг мэдрэмж төрүүлж ингээд та нар яг тэр мэдрэмж төрсөн багт би өөрөө хийсэн болохоор нэг мэдрээгүй л дээ. Тэгэл яарс ди мэдрэмж өгч чадсан да бол амар сэтгэл хангалуун байна. Амар гоё юм. Instagram DM унша. Tverkal. Please stop. Эрка мэдрэмжтэй мэдрэмжтэй. Эрка бол амар гоё хэсэгт гарсан байна. Халамжлал.
А үнэхээр би үүсэхгүй байна. Нүүрэнд нь юу юм бэ? Кофе юм чам уу? Ари сэтгэлд ингээд сентиметр жүгж ийнэ гэдэг чинь а feeling so fucking good man. Миний pink comment алга болсон байна шүү дээ. I'm bringing back my pink comment. Ямар астын сэтгэл хангалуун бэ? Гэтэ яг ингээд кино тоглож үжигшээд ингээд энэ нөгөө муутлын дүр тоглоод тэрийг нь үзэн ятахаар гойдох те. Ока тайл үлхэж үгүй. No. Хай стрим гинэ. Та Оката үлхэд би лав галт зурна гинэ. Ануучин дэгэж байна. Тоосод болохоос өмнө Artex 2080i хэн нэг нь гив хийгээрэ Team City-с нэ. Одоо барыг Blink-уд Erka-та нийлээд маргааш танай гэрийн гадаа жагсаал хийх үедээ гинэ. Би нэг хэсэгтлийн дүр биш тээ, би зүгээр л ороод гарч байгаа дүр шүү дээ. Тэгэхээр шүл би ингээд Ука-г нарж байгаа сийн байхгүй. Ука л хүрээд ирсэн аахгүй юу? Чи болмоо хүн гинэ. Oh my god. Хонх дугуураатай да, яхсан бэ? Байсан бол бид мар шамаа шүдөө өтгсөн. Окаач тэмрээд байсан. Зөндөө тийм эсэ гарна, окей? Уус дараагийн үеийг үзээр таа. Чага жүжиглэх хэцүү юм байна. Би нэг хайхтар ч нэг сүрдтэй жүжиглэж байгаа ч байхгүй гэсэн юм зохиолын дагуу явны хэцүү юм байна. Дүү галзуурлаа л хичээ. Дүүтэйгээ цуг үзсэн шээ. Тавилтгүй байсан болоо. Бүр амар хэсэг битсэн байсан за тэрийг оруулааг байна. Амар битсэн. Яг команда матрик. Хамис л заяас төнөш нь оржсэн тий. Окей. Гэтэ яасан бол номог тоглоом тоглоомд нэ кинонд орж влогт орж ирэхэд яасан бол вау, донэш нь эртлээ мод унсаач 6400 гэлээсэн байна. Тэгсэн ч CTS дэм чин номер 1 стример гинэ. Thank you. 6400 гэлээсэн баярлаа. 30,000 төгрөг илгээсэнд баярлаа. Thank you. Зураач Анука гинэ. Зураач Анука. Амины нөө зургийг зурна гэдэс Анука юу? 30,000 төгрөг донэш нэлсэн баярлаа. Thank you. Баярлаа. Аригато. Донэш нэлсэн хүмүүст баярлаа. Анука баярлаа. Хоёр дахь нь нэрээ бичээгүй 6400 гэлээсэн баярлаа. Аригато. 500k дэлгэсэнд баярлаа. 85-50 доо. Thank you. 90-91 ундаа авч уугаараа лили гинэ. Лили 2000k дэлгэсэнд баярлаа. Thank you лили. Та хоёр жигнэсээ үүртэг юм. Одоо плагийн бовны зураг авсныг үүсэнэ. Өгч төв жигнэсээ үүрхээ. Тайм. Димон сэрдэж. Дахиад 5400 donation. Thank you. Миний submit хийсэн мимик хардаа боки гинэ. Оо, одоо борсуудын групп дээр амар мимнүүд явж байгаа юм шүү дээ. Стрим нэр repeat залгаараа баярлаа. Thank you. Мянган кэнди дэс баярлалаа Лили. Thank you. Лили. Борсуудын групп дээр алаа маш. What the fuck? Би юу ч ойлгохгүй байжлаа. Тэхүү сэтээс уугаа үлхэд баг маш яг юу болоод байна тайлбарлаа шүү дээ надаа. Борсод одоо ойлаад гэж. 100-ийн хайр дүнг нэмэхээр орж баруу 16 настай кьют бой. 3k this is 3000 гэсэн үг нөө this is 3 сая. Yes it's 3 сая. Тавлын юм да борцнууд минь. Ока борцнууд яаж болчих гэжтэй гэж.
500 нийлгэсэн баярлалаа мөнө. Thank you. Thank you мөнө. Thank you. Thank you. Thank you. Thank you. Аригато. CTS fuck you гинэ. Намайг unlike гээд Ганабай. Оо, Ганабай исм 6 мас зүг гэн төрөг гэдсэн баярлалаа. Thank you Ганабай. Нэрээ бичиг өсгөн гинэ. Okay. It's okay to unfollow me. It's okay. Надад дуртай хүмүүс их цогдолж байгаа шүү дээ. Одоо яах вэ? Надад тэгээд нөгөө Blackpink-ийн тухай ярьсан чинь бас надад дургу болсон хүмүүс зөндөө л байгаа. Яг үндэ тэгээд би надад дуртай хүмүүс юм багс чи биш байсан байли. Нөөмө арах уу эс дээр? Аа тэр мэр өөр спойл хийхгүй. Эрке хаалга эвдлчихэд орж ирсэн дүүтэй хаунд батбусан. Бат босон CTS. Дүүтэйгээ манай дүүгт оруулаарэ мимэндээ. 6964 international дэс байлаа. Окей таам толго тэр байсан. 6969-1964 international дэс байлаа. 69. Thank you. Окей таам толго тэр байсан ч шиг. Nice. Good meme. Яа нама Америкас залгаатай битий залгаарай. Thank you. Эрка окаг үнсгэ CTS Эркад өргөдөр хүрээд. Good one, good one. Actually good one. Өөрийгөө хаа дах уу ийш тавь та. Эрке ер чи ногтаа CTS okay. Жарисгээ дийлсэн байлаа. Thank you. Good one. Ихтэй өнгөр гэж магтан дуул хаасан. Boys club чи хөвч гана king side орон дээр чи байхгүй дарна. Хагас нутгийн хүүхдүүд FaceTime runway тутлын аа. Оор мимнүүд байгаа болов. Надад бүү иргэс би best in the town. Энд чи боки нэг мим яваасан гэсэн. Боки мим гарэ. Pop out 10 арийн битрэй хэлсэн ээ. Стрим нөөр битий залгаарай. Миний дэрик бууторс, бууторс. Блейзерс. Энэ хэсэг хамгийн хог юм байла. Окей. Тоосхэс. Блогийг реакт хийж байгаа Докато үргэжүүд стокс. God, this one is actually so fucking good, man. Oh, so good. Хавт өгдөг юм зонцгүй шүү. Нэр хаандэрс ингэж ягаад хийгээгүн дээ. Намаа модал муучтай гэлтэй. Бити хэрүүл хийгээр хэрүүл хийдэг хүнд оромжтой хүмүүс уухан штэ. Энэ шиг fucking loser байхгүй хүсэхгүй байхгүй байхыг хүсвэл энэ шиг loser байхгүй байхыг хүсээгүй л бол бити ингээд зөрүүл хэрүүл хийгээд хов зөгөөд ээ за. Oh my god. Стрим хийж Окад хайр зарсан ийст. Цагаасаар согтох аливаа зүс штэ. Ярисон. О. Читээс окой үүшдэг гэв бас 8 дугаар эпизод үзсэн.
Jalis ингээд нэг дэсм байла. Thank you. Я та өнөх хурд юм а. Үнэхээр you are fucking speed. Зүгээр эрэх хүн шиг эрэхэд зодолтоо. Зодолдох үгүй гэсэн сарын 15-нд зэрэг за. Амай гүнс гинэ. За окей би чи юу гэж. Fuck. Дарис гэнэ дээс нь баярлаа. Яга тэр охиныг үнсчвдээ андмин дүү галзуурлаа гинэ. Хух. Плаузя, нэр дэхөө. За сайн уу? Ингээ А би нэр энэ бичлэгэнд бүрнэ. Үнэ алуус шүү дээ. Энэ сүүлийн бичлэгэн дээр Жэний хамталтай хамгийн царай мот ингэ бичлэгийг зоохгүй. Уусаа Ружи хамгийн хөөрхөн тэгэл уусаа танаа намайг аль нь илүү царай аль нь илүү царай мот гэнгээл харьцуулалаа асуугаал хэсэн мэт. Тэгэл тэгшин чин над руу энэ 1386 комментны за 60% нь бол Жэний хамгийн царай Жэний царай муутай их хэлсэн CTS арай арай маягийн ингээ намаа муусан коммент байгаа. Тэний 60% нь Жэнийг өмөрөнгөө намааг муусан коммент байгаа. Одоо би яах вэ тэгээд одоо би өөрийнхөө сувгаар өөрийнхөө үд тодлоо илэрхийлж байгаа шээ. Тэгээс би зүгээр Жэний царай муутай гэж хэлээгүү. Зүгээр Жэний хамтлагтай хамгийн царай муутай гэж хэлсэн. Тэ наваа дунд туруугаа гаргасан гэсэндээ би яг өөрийнхөө стримэн дээр ямар байдаг тэр ингээрээ л яасан шүү. Би ямар нэгэн тавилттай ямар нэгэн хогийн юм хийгээгүй. Би өөрийнхөө үйл тодлыг өөрийнхөө цугаар л илэрхийлсэн шүү. Намаа битээ дээр л хийдэй блинкүүдээ. Дод бүлий ми блинкс. Тэгээд намаа чи блинк өөрийгөө блинк гэж дуудах хэрэггүйгээ. Тэгээд та нар борцнууд намаа блинк гэж дуудаад ахаар нь би хөөрөөл блинк болчих доо гэж бодсон. Тэгээд үтгэ би амар дээр л хүлсэн. Гэтэ ручи амын царай л хин. Яти надаа чам Жэний царай л гарч чаш надаа ручи царай л гарч чин за. Нэ. Ух ката кол хийя. Сайхан ах буртасаа тийм баха. Ара зүрх комментэн дээр коммент өчөө лайк дардж штэ. Лайк дарах юм илүү олон хүнд өрөөс нөө сэтэс ч улам мод болохгүй юу. Чи намайг мод болох хүсэл лайк дараа баярлаа.